үржижээ, 8 үржижээ, 8 үржижээ. 2 дахин үржигдлээ. Ямар байлэр бай. Ах ёстой харж байгаа шал өөр юм биш үү? Тэр хүүхэд яг сайн хүүхдээ би мэдээд байна. Би яг юм сайн хүүхдээ. Сайн бацаана уу залуусаа. Data Game эхлэхэд бэлэн боллоо. Ногоон багт Анука, Жасмин, Цэнхэр багт Буйка, Винденер оролцсон. Хоёр баг дансан дахь 40 мянган төгрөгөөр Unitel-ийн дата багцуудаас 3 удаагийн худалдан авалт хийж 2-оос 8 дахин үржүүлж цуглуулсан датагаа 2 удаа зарцуулах болно. Хоёр багтаа амжилт хүсье. За яхав амжилт. Ногоон баг худалдан авалтаа хийнэ үү? За тэгэл тэгээ тий. За 14 2 болж. За Яа чинь 3 дахин үржиглээ. Ногоон баг дата худалдан авалтаа хийж 20 ГБ датаг 3 үржүүлж нийт 60 ГБ датаг дансандаа цуглууллаа. Цэнхэр баг худалдан авалтаа хийнэ үү? За бид хоёр 50-аар навлаа. Тэр 50 ГБ. 2 дахин үржиглээ. Цэнхэр баг дата худалдан авалтаа хийж 50 ГБ датаг 2 үржүүлж нийт 100 ГБ датаг дансандаа цуглууллаа. Таны сонгосон дүрийн дата хэрэглээ танаа багийн данснаас хасагдах болно. Ногоон баг сонголтоо хийнэ үү? Манай сонглоо шүү. За. За. Сонглоо. Авчи. Ажилчин аав. Охин нуцаар нь Baby Shark үздэг YouTube автоплей-ийг асаагаад мартдаг тул нийт 14 өдрийн турш YouTube видео нь ажилласан. Ногоон багаас 102 ГБ дата хасагдлаа. 120 GB гэсэн сая. 102. Аа. Буцаад Тэг юу юм? 102 байх. болчихж байгаа юм шүү бүр. Өөрөн дараа найзаа. Тэг Тэгээ баярлалаа. одоо ахаа хоёр худалдаа авлаа шүү дээ. Цэнхэр баг сонголтоо хийнэ үү? Тэр хүүхэд яг сайн хүүхдээ би мэдээд байна. Би яг юм сайн хүүхдээ. 3 дугаар ангийн сурагч найз охин нь Солонгост байдаг сансаа хоёр хосууд шүнжин видео кол хийдэг болсон. Цэнхэр багаас 4 ГБ дата хасагдлаа. Найз охинтойгоо яасан? Үгүй энэ хоёрыг найз охинтойгоо гэсэн чи гадаад ч манай хүн байж байна. Нэгдүгээр үеийн төгсгөлд ногоон баг хасах 42 ГБ дата 18,000 төгрөгийн үлдэгдэлтэй бол Цэнхэр баг 96 ГБ дата 15,000 төгрөгийн үлдэгдэлтэй байна. Хоёр баг дараагийн худалдан авалтаа хийнэ үү? За хоёлаа ёндон таарад 8 үржижүүл яах юм? За тийм ээ. 8 үржижээ, 8 үржижээ, 8 үржижээ. Тэ 8 үржижээ. Тэ 8 үржижээ. Хүн ийм муу. Тэмцээл ал тэмцээн. 3 үржигдсэн заяа. Ногоон баг дата худалдан авалтаа хийж 12 ГБ датаг 3 үржүүлж нийт 36 ГБ датаг дансандаа цуглууллаа. Манай 2 ГБ-ыг сонгож байгаа. 2500-аар 21. За бид Манай- хоёрын биш үү? Аа 2 ГБ авсан шүү дээ. Тэр маань 5 үржигдлээ. Цэнхэр баг дата худалдан авалтаа хийж 2 ГБ датаг 5 үржүүлж нийт 10 ГБ датаг дансандаа цуглууллаа. Үлдсэн 3 дүрээс сонголтоо хийнэ үү? Би л одоо энэ ахыг сонгохыг гэж бодож байна. Яагаад? Юу хийдэг хүн юм шиг харагдаж байгаа юм чи. Фейс мюс хийдэг хүн шиг харагдаад. Тэгээд За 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 ахыг сонглоо бид хоёр. За энэ хаддал арч. ахаа битээ дата зарцуулаарай. Сахалтай ах. K-pop-ын улаан фэн. Spotify аппликейшнээс Blackpink болон бусад хамтлагийн бүх альбомыг татаж сонсдог хоббитой. Ногоон багаас 26 ГБ дата хасагдлаа. Тэгээ тэг. Ах ёстой харж байгаа шал өөр юм биш үү? Цэнхэр баг сонголтоо хийнэ үү? Хоёлаа хурууч. За хураач. За за шал. Даруухан boy. Korean drama хорхотон Netflix-ээр Penthouse болон 5 солонгос драманы бүх ангийг үзэж дуусгасан. Цэнхэр багаас 154 ГБ дата хасагдлаа. Хоёрдугаар үеийн төгсгөлд ногоон баг хасах 32 ГБ дата 6000 төгрөгийн үлдэгдэлтэй бол Цэнхэр баг хасах 48 ГБ дата 12500 төгрөгийн үлдэгдэлтэй байна. Хоёр баг хамгийн сүүлийн худалдан авалтаа хийнэ үү? 3 GB. За тэгээ. Хоёлаа ус төрүүлэн заяа. 5 дахин үржигдлээ гэж. За бид хоёр нь шүү дээ 12 GB авлаа заяа. За за гоё сайн. Гоё. Гожин Энэ гожин би бол зүгээр л- үнэтэлийн дугаартай шүү. Бурхан минь. Хоёр дахин үржигдлээ. Ямар байлэр байлэр. За танаа хайцтай. Ногоон баг дата худалдаа авалтаа хийж 3 ГБ дата 5 үржүүлж нийт 15 ГБ датаг дансандаа цуглууллаа. Цэнхэр баг дата худалдаа авалтаа хийж 12 ГБ датаг 2 үржүүлж нийт 24 ГБ датаг дансандаа цуглууллаа. Хамгийн их датаг цуглуулж чадаагүй ч ногоон баг ялагч боллоо. За баяр хүргэе. За баяр хүргэе. Үнэлж явчихаа. Йоо үнэ. Баярлалаа. Ялсан багт тус бүр 50 ГБ дата бэлэглэх бөгөөд 2-8 дахин үржүүлж авах боломжтой. За зөв баярлалаа. Unitel-ийн дата багцууд 2-8 дахин үржигддэг боллоо.